sarımcısını. Sarımcısını. Ver, bunu ya sen soracaksın. Sen soracaksın ya, ama o da yok değil. Emre sen gider. Ya, sen de yapar lan. Birisini çalmak sandın lan. Та биш үстэ. Ийм хөөрхөн арай гарах уу? Хм? Гүчээд ямар ядаргаатай. Би чамд хэлээд байгаа юм үстэ. Би ядарч байна. Чи ядаа мэ? Тата. Гүчлээ.
Би чинь зүгээр. Ямар нэг юм бас юм уу? Чи яаж чадах юм? Бүх юм зүгээр үү? Яач чадах юм бэ? Ирснээс хойш нэг л өөр аваг чинь. Тэний хүн биш анзаарч байлаа шүү дээ. Надтай ярилцъя л да. Би таалагдахаа билцэн юм уу? Ямар нэг юм хэлтээ. Дуурал да чи. Яа юу болсэн? Эсвэл би болохгүй байгаа даа юм уу? Юм хэлэлтээ. Хөөе. Би юм яриад байгаа юм шүү. Хаалта. Хаалта онгол гэж чинь штэ. Хааха. Чи өөр хүнтэй болсон юм уу те? Би энэ илүү ах юм тий. Илүү агаал яваад ирэх л даа. Яг юу ярих гэж ирсэн? Чи надад ярилцмаар байна гэсэн. Чи намайг уучлаарай. Энэ бүхэн миний буруу. Өөр хүнтэй олсны ч мэдсэн шээ. Миний хэлэх гэж ирсэн юм уу? Өөр юу ярих гэдэг? Чи би тэрийг
цаашдын амьдрал ирээдүг үүссэн. Тэгтээ энэ бүхэн чамаас болохгүй. Дормжилж чадахгүй байна. Ярих юм чи ингээл болоо юу? Ярих юм чи бас зүрхэл явж болох шүү. Би халдвар тэгж болсон. Гэхдээ би чамд чин сэтгэлээсээ хайртай.